Global Motors компани MG Sports брендийн автомашинуудыг аль биесны эрхтэйгээр 6 дахь жилдээ борлуулж байна. MG брэнд нь 1924 онд Англи улсад үүсгэн байгуулагдсан, 2007 онд Бүгд Найрамдах Хятад ард улсын Soyuz Motors компани угсрах эрхийг худалдаа авсан. Тэгвэл өнөөдөр Global Motors компаниас MG брендийн MG ZS стандарт, MG ZS Comfort загварын машинуудыг танилцууллаа. Манай компани ерөнхийдөө бол MG брендийн нийт 15 нэр төрлийн автомашиныг Монголд одоо оруулж ирээ 6 дахь жилдээ аль биесээр борлуулж байгаа. За, үнийн хувьд бол MG ZS Lux загвар маань 68 сая, комфорт загвар маань 45 сая, стандарт загвар маань 40 сая үнэтэй. Ерөнхийдөө бол Монголын зах зээлд хамгийн их борлуулагдаж байгаа машинаар одоо явж байгаа гэсэн үг. Манай ZS загвар автомашин маань 1500 хөдөлгөөртэй, 1300 турбо хөдөлгөөртэй, цахилгаан гэсэн гурван төрөл байдаг. 1500 хөдөлгөөртэй нь болохоор CVT хорооптой, дөрвөн урагшаа шатлалтай, дөрвөн шатлал автомат хорооптой байдаг. Юу нь болохоор 1300 турбо хөдөлгөөртэй нь болохоор 6 шатлалт автомат хорооптой. За, MG4 гэдэг одоо энэ цахилгаан машин маань болохоор 600 морины хүчтэй, 375 кВт-ын батарейтай байдаг. MG ZS стандарт автомашин нь бензин хөдөлгүүртэй, автомат хурдны хайрцагтай, Монголын зах зээлд хамгийн их борлуулалттай байгаа автомашин. Мөн ган хийцлэлтэй, Монголд 6 жилийн турш шалгагдсан баталгаатай юм а. Тэгвэл MG ZS Comfort загвар нь стандарт загвартай хүчин чадал, моторын хувьд адилхан, ухрах камер, шилэн дээвэр, дөрвөн дугуй хий мэдрэгч, мөн гоёлын ободтой гэдгээр онцлог юм а. Сүүлийн 4 жилийн хугацаанд би MG-ийн машинуудыг унаж байна. Тэгээд хамгийн анх 2022 онд байна уу да, RX-8 гэдэг машиныг хамгийн анх унажсэн. Тэгээд MG-тэйгээ Global Motors-той ерөнхийдөө хамтарч ажилладаг. Олон жилийн хугацаанд хамтран ажиллаж байна. Тэгээд сүүлд бол би шинээр орж ирсэн RX 9 гэдэг загварын машиныг одоо унаж байгаа. Надад хамгийн их таалагдсан юм юу гэхээр, нэгдүгээрт чанартай, хоёрдугаарт зөвдөлтэй өрүүлтэй, гуравдугаарт мэдээж хэрэг үнэ. За, миний хувьд болохоор MG машиныг бол ерөөсөө одоо унаад 2 дахь жилд болж байна. Анх орж нэг яг юу яаж хахад нь авсан. Гэхдээ яг сонь тохиолдолд сонгож авсан л да. Яг нь мэдээж бас нөгөө даахур зах дээр очисон. Очоод бас л 100%, 90 хэдэн саяар одоо хуучин машин авч хахаар ер нь шинэ машин аваад 2 жил, 3 жилдээ толгой өвдөхгүй, сервис нь ингээд байнга хийдэг. Тэгээд миний хувьд бол маш сайн машин гэж боддог. Нөхцлүүд нь бол бид нар шиг одоо хүмүүст бол маш тааламжтай нөхцөлтэй юм байна. Тэгээд үнийн хувьд ч ер нь боломжийн. MG брэнд нь 101 жилийн түүхтэй, орчин үеийн технологи болон евро чанарын хослол. Иймээс сонирхсон хэн бүхэн Global Motors компанийн шоурум дээр ирж машинаа унаж үзэн, төлбөрийн хамгийн уян хатан нөхцлөөр банк болон банк бусаар машин авах боломжтой юм а.